сонгох хүмүүстэй татруулга харилцаа эхэлж байна. Тэгэхээр энэ удаагийн дугаард төрийн албаны зөвлөлийн салбар зөвлөлийн нарийн бичгийн дараа тавч жаргал оролцож байна. Тэгэхээр энэ өдрийн мэдүргийн төрийн албаны тусгай шалгалт өнөөдөр явагдаж байна. Тэгэхээр энэ шалгалтанд гişний иргэд орчин одоо хідэн байршилд шалгалт авч байна. За нийтдээ салбар зөвлөлөөс нутгийн захиргааны байгууллагаас ирсэн 30 орчим тон дээр салбар зөвлөлөөс тусгай шалгалтыг 11 сарын 24-нээс хойш олон нийтэд зарласан. За энэ нийтдээ 30 орчим томоо задлаад үзэх юм бол мэрэгжлийн альтын газар, за нийгмийн даатгалын хэлтс, аймгийн засаг даргын томоо газраас ирсэн нийтдээ гүйцэтгэх албан тушаалын 28 орчим тон дээр төрийн албаны тусгай шалгалтыг салбар зөвлөлөөс өнөөдөр зөвхөн байгуулж байна. За бид нар бүртгэлийг үл төрийн албаны зөвлөлөөс өгсөн хуваарийн дагуу 1 сарын 26-нд хийгээд за шалгалтыг 28-нд төлүүлсэн байсан учраас ковидын нөхцөл байдлаа уялдуулад ингээд шалгалт ажиллаад өнөөдөр 2 сарын 5-ны дотор зөвхөн байгуулж байна. За нийтдээ одоо энэ 28 орчим тон дээр саяны байгууллагаас ирүүлсэн сул орчим тооны цахилгаан дээр өнөөдөр үл яг шалгалтыг төрийн албаагийн тусгай шалгалт буюу албан тушаалын шалгалтыг 29 иргэ өгч байгаа. За нийтдээ шалгалт өгч байгаа 29 иргэдийн маань бол 70% төрийн жинхэнэ албаагийн нөөцөд бүртгэлтэй иргэд. За яг энэ орчим тоон дээр бол одоо сул орчим тоог нөхөхөөр тусгай шалгалтыг өгч байгаа. За 30% нь бол за тангараг өргөцсөн төрийн жинхэнэ албаагч буюу за бусад төрийн байгууллагад ажиллаж байгаа төрийн албаагчид ингэ сул орчим тоог нөхөхөөр тусгай шалгалтыг зохион байгуулж байгаа. За шалгалтыг бол бид нэр төрийн албаны төв зөвлөлтөд холбогдоо. За дөрвөн төрлийн шалгалтыг бол сорилоор, за багаар ажиллах чадрын шалгалтыг ярьслан шалгалтаар зохион байгуулж байгаа. За бид нэр одоо халдвар хамгааллын дэглэмийг баримтлаад мэрэгжлийн альтын газар болоод эрүүл мэндийн газартай хамтраад тусгай шалгалтыг өнөөдөр Оцгцлбар сургуулийн А байрны дээр зохион байгуулж байна. За сорилын шалгалт маань 3 ээлжээр, за нэг танхимда 5-аас илүүгүй хүнийг оролцуулаад ингээд шалгалтын хуваарийг зохион байгуулад ажиллаж байна. Аа зүгээр сорилууд маань яг нэг өдөрт өнөөдөр тавигдалт босго нэг шалгалт маань. За гүйцэтгэх албан тушаалын шалгалт маань төрийн албаагчийн тусгай шалгалтын журам зааснаар бол за нөөцд байгаа иргэдээс 5 төрлийн шалгалтыг, за төрийн жинхэнэ албаагчаас 6 төрлийн шалгалтыг авдаг. За энэ маань 4 төрлийн шалгалт маань бол сорилоор явдаг. За багаар ажиллах чадрын шалгалтыг бид нэр ярилцлахаар авдаг. Тэгэхээр өнөөдөр яг энэ 2 сарын 5-ны өдөр одоо төрийн албаагчийн тусгай шалгалт буюу албан тушаалын шалгалт маань яг агуулгаараа өнөөдөр дуусгах гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Ер нь тусгай шалгалт өгж байгаа иргэдийн хувьд одоо ямар шаардлага тавигдсан гэдэг юм бэ? За ерөнхийдөө бол нөгөө төрийн албаагчийн ерөнхий шалгалтын маань гол зорилго бол төрийн жинхэнэ албаагчийн нөөцийг бүрдүүлэх зорилготой байдаг. За нөөц бүрдүүлээд одоо нөөцөн дээрээс нутгийн захиргааны байгууллагаас ирсэн сул орчмыг нөхөх зорилготой тусгай шалгалт. За нөгөө талаараа төрийн жинхэнэ албаагчийг шатлан дэвшүүлэх журмаар нутгийн захиргааны байгууллага дээр үүсээд байгаа сул орчмыг нөхөх зорилготой яг одоо тухайн албан тушаалын шалгалт гэж ойлгож болно. За ерөнхий шалгалт маань нөөцөнд бүртгэдэг бол тусгай шалгалт маань нөөцөнд бүртгэдэггүй. За хамгийн өндөр оноо авсан нэг орчим тоон дээр өрсөлдөж байгаа 3 иргэн байлаа гэж бодоход хамгийн өндөр оноо авсан нэг иргэнийг за тухайн албан тушаалд нэр дэвшүүлэхээр одоо захиалга ирүүлсэн ирэх үеийн албан тушаалтанд хөрвүүлдэг ийм шалгалт гэж байна. Агуулгын хувьд бол хоёр өөр шалгалт байгаа тийм. Одоо тусгай шалгалт өгч байгаа хүмүүсийн хувьд нөгөө бүртгэл явуулж байгаа тавигдах шаардлага дээрээ одоо нөгөө сургалтанд хамрагдсан байх энэ төр гэд бас нөхцөл шаардлага тавигдсан байсан шүү дээ тийм. Тэгэхээр энэ яаж зохицуулагдсан бэ? За төрийн албаны зөвлөлөөс ерөнхийдөө төрийн албаагчийн тусгай шалгалтыг зохион байгуулах хялбар суулсан журмаар зохион байгуулах 2020 оны 141-р тогтоолд гарсан. За бид нар яг энэ тогтоолын дагуу төрийн албаагчийн тусгай шалгалтыг 2020 оны 5 сараас хойш зохион байгуулж байгаа. Тэгэхээр 21 оны шалгалт гэхдээ яг энэ зарчмын дагуу хялбар суулсан журмаар явж байгаа. Тэгэхээр энэ маань юу гэсэн үг юм бэ гэхээр бүртгэл нөгөө журам дээр заасан бүртгэлийн хугацаа маань бол нийтэд 21 хоног гэсэн бол ингээд шалгалтыг богино хугацаанд зарлаад за шалгалтыг ерөнхийдөө нэг өдөрт нь багтаагаад ингээд авж байгаа. За тусгай шалгалтын дээр бол яг одоо нөгөө нутгийн захиргааны байгууллагаас ирсэн албан тушаалын тодорхойлолтын дээр тавьсан тусгай шаардлагаар яг бүртгэдэг. За энэ дээр болохоор мэрэгжил, мэрэгшил, туршлага, ур чадрын шаардлагыг тухайн иргэн хангаж ивэл за иргэн гэдэг маань нэг талдаа төрийн жинхэнэ албаагч, нөгөө талдаа төрийн жинхэнэ албаагч нөөцд бүртгэлтэй иргэд маань за тэр албан тушаалын тодорхойлолтын дээр заасан тусгай шаардлагуудаа бүрэн хангаж ивэл төрийн албаагчийн тусгай шалгалтанд бүртгүүлээд одоо хүсэлтээ цахимаар илгээж байгаа. За төрийн албаны зөвлөлөөс 2020 оны 372 дугаар тогтоолоор энэ гүйцэтгэх одоо дистрибьюшн болоод гүйцэтгэх албан тушаалын туршлагын хэсгийг бол өөрчилж өгсөн байж байгаа. Энд дээр ямар өөрчлөлт орсон бэ гэхэлэр за хуучин бол бид нэр 2019 онд төрийн захиргааны албаагчдад албан тушаалын тодорхойлтыг боловсруулахдаа туршлах хэсэг дээр нь бол туслах төвшинлийн албан тушаалд 2-оос доошгүй жил ажилласан гэдэг шаардлагыг тавьсан. За 2019 оноос хойш 20 онд ингэж шалгалт зохион байгуулад ирэхлээр нөөцөд байгаа иргэд маань одоо сул орчим тоон дээр
гарч ирэх боломжгүй болсон. Тэгээд яагаад гэхээр заавал одоо нүүдэлт юм уу тусгай төсөвлөгийн албан тушаал дээр 2 жил гэдэг гисэн шаардлага тавьчихаар нүүдэлтээ нутгийн захиргааны байгууллагатаас ирсэн сул орон тог нөхөх боломжгүй юм нөхцөл байдал үүссэн. За энийг бас төрийн албаны зөвлөс харж үзээд тусгай төсөвлөгийн албан тушаал дээр ажилласан бол давуу тал болно гэдэг үндслийг нэмэлт өөрчлөлтөөр залруулж өгсөн. За дараагийн нэг өөрчлөлт нь болохоор одоо нүүд албан тушаалын тодорхойлтын мэрэгшил хэсэг дээр за төрийн албаа агчийн мэрэгшүүлэх баг зургалтын заавал хамрагдсан байх ёстой гэдэг нь шаардлага байна. Тэгэхээр салбар комиссууд дээр яг одоо энэ албан тушаалын тодорхойлтын дээр тавигдсан шаардлагын дагуу л одоо бүртгэхээс үр харахгүй. Тэгэхээр бид нэр 2019 оноос хойш 20 оноос хойш төрийн албаа агчийг сургах тий одоо яг байгууллага нь бол удирдлагын актын болоод ирж байгаа шинжилсэн хуулиар. Тэгэхээр удирдлагын актын 2020 оноос хойш төрийн албаа агчийг мэрэгшүүлэх баг зургалтыг бол зохион байгуулад эхэлсэн. За ковидын нөхцөл байдалтай уялдуулаад тэр болгоно одоо нөх төрийн албаа агч нүүзийн бүртгэлд байгаа иргэд маань нөх сургалтанд хамрагдах орчин нөхцөл боломж нь ерөөсөө бүрдэг учраас за төрийн албаны зөвлөс мөн одоо энэ мэрэгшил хэсгийг хамаарахгүйгээр тусгай шалгалтанд бүртгэе гэдэг чиглэл ирсэн. Тэгэхээр шалгалтанд тусгай шалгалтанд бүртгүүлж байгаа иргэдийн хувьд бол нэлийн давуу талтай ийм өөрчлөлтүүд болсон. Тэгэхээр энэ удаагийн бас шалгалтанд бүртгүүлж байгаа иргэд маань нэлийн одоо бас тоо нэмэгдэж ирлээ. За хуучин бол одоо бид нэр мэрэгжлийн хэлтийн газар болоод боловсролын боловсрол соёл урлагийн газраас нийтдээ орон тоонуудыг зарлахад бол одоо яг энэ шаардлагыг хангахгүй байгаа учраас иргэд бүртгүүлэх боломжгүй юм нөхцөл байдал үүсэтсэн. Тэгэхээр одоо цаашдаа 2021 оны шалгалт одоо энэ ковидын нөхцөл байдлыг өөрчлөгдөх болтол одоо тусгай шалгалтыг бид нэгэл халдвар хамгааллын дэглэмээ баримтлаад салбар зөвлөлөөс бол тасралтгүй зохион байгуулаад явуу гэсэн төлөвлөгөөтэй байна. За баярлалаа. Утгатай бүхэн тодруулга арьсан энэ удаагийн дугаарыг хүргэлээ. Хамтаасанд баярлалаа.